компани үйл ажиллагааг яам харилцаж байгаа юм эсвэл харилцаж байгаа юм? Тав толгой турш компани үйлдвэрлэлийн үйл ажиллагааг харилцаж байна. За үйлдвэрлэлийн үйл ажиллагаа нь хоёр хэсгээс бүрдсэн. За энэ хоёр хэсгээс бүрдсэн ажлыг хэлье. За хамгийн нэгдүгээр нь тав толгой турш компани үйлдвэрлэлийн үйл ажиллагааг доктортой явуулахын тулд цахилгаан хангамжийн асуудал байгаа. За цахилгаан хангамжтайэр бол бид нар 8 сараас эхлээд энэ өндөр тал, за түгээх талын цахилгааны одоо өргөтгөлийн ажлуудыг хийж явж байна. За хоёр дахь нь бол үйлдвэрийн өөрийнх нь тоног төхөөрөмжийг доктортой явуулах